Залуу guys, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр одоо only Deagle буюу одоо зөвхөн Deagle-ээр одоо тоглох байгаа. За, тэгээд бичлэгэндээ орцгооё. За. Тоглолтондоо орцсон байна. За, шууд Deagle аваад тоглоно гэдэг байгаа шүү дээ. За, mid ээс хүн орж ирэх нь үү? За, тэнд нэг хоёр flash дуугарч. За, тэгэхээр mid ээс ямар ч орж ирэхгүй мэн. За, доод level би харчи. За, бас mid ээ харахгүй бол mid ээр одоо гүйгээд ирсэн байж бас магадгүй. Яа, бараг л one tap лээ. Оо, яа, ихтэй ерөөс тархитаж чадахгүй байна. Шүршээд байна, шүршээд байна. За. Mid дээ smoke тчи. За, дөнгөтлээ. Энэ чинь өө орсонгүй шүү. Юу гэдэг тэглээ? Apps а биш л юу лээ? За, мэдэхгүй мэдэхгүй. За, нэг эсрэг нэг. Авчих хаа. Авчихсан. Яа. Яа. Ее. За, одоо нэг жоохон шүршихгүй бол энэ жоох худлаа юм байна. За, одоо нэг хамаагүй шүршдэг юм уу зүгээр? Шүршээд байвал жаар нэг сонирхолгүй л дээ. За, ингээ flash таад доороо хитчих. За, манай хүн 6 7-ыг унагаасан. Оо, би бол нэг крат энийг юу flame гарнаа шидсэн юм чи наа байхгүй байх гэж бодох байх гэж бодсон чи мэдчихлээ шүү. Чи нэг ямар зүйл пүү элит. Манай 6 зүгээр ёо, энэ яага элит мэлит цолтой хүмүүс орж ирээд байна. Оо, тийм байхаа. Гэхдээ элит гэхэд бас арай жоохон сугуу. Үгүй юу. Би энийг алах байсан шүү дээ. За, mid ээс хүн орж ирэх нь үү? За, mid ээс байхгүй юм шиг байна. Оо, one tap. Амар гоё one tap лсэн. За, 3-1. За, ингээ яваад байвал бараг ялахаар юм шүү дээ. Шууд smoked. Flame. За, бүх хогнуудаа шидсэн. За, манай нэг хүн алдсан. За, би 6 7-ыг унагаасан. За, мөнгө бол надад бол нилээд байна. Мөнгө бол надад бол нилээд байгаад байгаа. За, эндээс шууд одоо энэ flame гранат орох хаа. Flash л орохгүй бах. Өө, за, орс орс. За, smoke оор алга. За, энэ бараг mid ээр орж ирж магадгүй байх. Үгүй юу? За, манай 6 7-ыг алдсан. Одоо элит. Элит цолтой. Нөө сүүлийн хүн гэдэг байгаа шүү дээ. Дуугараад ёо, за элит цолтой л юм да. Нөө нэг хөл мүлний чимээгээр сонсч үгүй яач вэ? За, манай аван да. Адилхан элит. Үгүй за, улаа бараг энэ бараг улаачихсан байхаа. Е. Авах нь уу, авахгүй юу? Бараг авна даа. Авна штэ, авч чадна, авч чадна. Манай хүнд бол easy, easy. Авчаач. Ее. Kratos. Яа. Гэтэ манай хүн жоохон бага лэмтэй байсан л да. За, дийл. За, шууд нэг худлаа smoke. Энэ ихт эндээс яаж хүмүүс оруулаад идэв бол ерөөс би оруулж чаддаггүй шүү дээ. За, манай ямар 6 7-ыг бол унагаагаад байгаа. Энэ Kratos л ядаргаатай юм да. За, одоо ямар шүлэж байгаа гарахгүй. Оо бэ шүү дээ. За, сумаг. За, одоо нууг. Ее, намайг онодог. Ее. Дэгээс зүгээр нэг баганы голоор ирсэн намайг онодоггүй ш. За, эхнийхээ хутгийг хийсэн. Анхны хутга Эли цолтой хүний өдөөс Kratos дахиад ийл явна гэдэг байгаа шүү дээ. Бомб бол е манай би бол доогоор явна гэсэн е цаг алдсан, цаг алдсан. Доор бол алга. За, хаагур байгаа юм бол А за, манай хүн Кратосыг алдсан. За, одоо энд л байгаа. Оо, байхгүй байна. Хаагур байна. За, зүүнд байхгүй. Сити дээр байхгүй. За, мэдээс л орж ирж байгаа, мэдээр орж ирж байгаа юм байна да. Өө за, манай алдсан. Мэдээр орж ирж э? Мэдээр орж ирж юм шиг байна. За, хэдүүлээ нэг контрол би нэг аймар нэг YouTube Short-оос нэг аймар хүү үзсэн юм аа. Яг нэг ийм контролтой. Тэнгүүд л бүр аймар хийж хотлоод захгүй. Одоо энийг үзье. Пү 6 2 байгаа юм ш тий. Одоо тэгэхээр чи бүр ялах нь бүр ойлгомжтой болчихлоо ш. Оо, дөнгөж сайны ороогүй flash ойгоод ойдог flash энд орцсон биз шүү бүр. Уул нь ороод энэ нөхлөөр оруулна гэж шийдсэн шүү дээ. За, е. За, яж хат АК авч болохгүй. Яа, яг толгойнх нь дээгүүр тэр шатаал буучлаа л. Яа, АК авч болдог гэсэн бол одоо санийхыг алчихгүй юу? За, хүндээ бомб өгчээ. А зүгээр энэ монгол хүн биш. За, хүн гарч ирэх үү? Гарч ирэхгүй юу? Хөө, эндээс орж ирж байгаа шүү байна. Йоо, алсан за. Хээ дээр алсан. За, хаана е манай хүн ёо манай үхсэн. Е хөрхөө одоо энийг чи би авч чадахгүй шүү дээ. Чадах юм болоо за чадах хаа за чадна л гэж бодъё доо. Оо за авсан. Бокс нэр гараа зогсчтой юм. За энэ АК-г наа хөндөгч. Би өөрөө тоглохгүй маа гэхдээ яаж хөндөгчтэй. За сүүлийн раунд 7-3. Өө за тэн дээр нэг үсэрж явах шиг харагдаж байна. За шүү нээдэр шидэл. За манай Kratos-ыг алсан. За одоо л ийз штэ энэ 6 7 эдэр бол бүр аймар амархан штэ. Ичихгүй бол энд байгаа да. Яа за алсан алсан. 8-3-аар only Deagle яваад алсан. За тэгээ бичлэг нүрээ дууслаа, guys. Тэгээд лайк болон sub аа дараад за тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye, guys. Promise that you'll catch.